За энэ жилийн хувьд бол 83 уран бүтээлчийн 100 гаруй бүтээлүүд ирсэн байна. Эхний шатны шалгаруулалтаар нэг 10-р бүтээл одоо бас үзэсгэлэнгийн шаардлага хангахгүй гэдэг ийм шалтгаанаар одоо хасагдж, 2-р шатны шалгаруулалтанд бол өнөөдөр та бүхэнд ингэж дэглэгдэт байгаа энэ сайхан бүтээлүүд дэглэгдээд одоо 7 хоногийн өрийг үзээд ингээд үзэгчдэд танилцуулаад байж байна. Бид нар 2 жилийн хугацаанд энэ айхтар цар тахлаас болж бас нэлээд олон арга хэмжээ мэн хойшлогдлоо. Уран бүтээлчд мань бас өөр суугаагүй байна. Тодорхой хэмжээгээр энэ цаг үеийг илтгэсэн онцлогтой ийм бүтээлүүд бас олноор ирүүлсэн байна. Сэлбэрийн бүтээлүүд онц сонирхолтой сэлбэрийн бүтээлүүд ирсэн байна. За баримлууд бас их тийм асуудлыг хөндсөн, ур хийц шаардсан их сайхан ийм одоо баримлууд олноор ирсэн байна. Энэ нөгөө мөнх тэнгэрийн элч гээд энэ бүтээл айгүй таалагдсан. Яг шатаас орж ирж байгаа. Тэг хамгийн түрүүнд өдөнд тоссон бүтээл. Тэг амар нөгөө нэг бүгшний эзэн хоббитын яг ертөнцид байгаа юм шиг л мэдрэмж өгсөн. Данхлаар ингээд зүгээр ингээд хүн модон дунд явж байгаа юм шиг харагдчихсан, хавхгүй. Тэг ингээд ойртод харсан чинь тэр нөгөө мөнх тэнгэрийн элч гээд хүн биш юм шиг л тэг жоохон үлгэрийн амтай юм шиг санагдсан. Тэг тэнцээ бодлоор нөгөө чон буугаад нэр нь бас бууныхан ингээд талт царай нэг хүний царайтай. Тэгээд миний бодлоор тэр л мөнх тэнгэрийн элч чинь тэг ян зүрийн бит хуурч чаддаг юм шиг санагдсан. Жишээлбэл буг чан мон гэд. Тэгээд өмнө нь ер нь нэг тийм үзэсгэлэн үзэж байгаагүй уран зураг. Яг зун л яг хамгийн анх үзсэн хгүй сүнс өрлөлгээд үзсэн. Тэгээд нэг хоёр дахь үзэсгэлэн болчихно. Тэг үзэсгэлэн үзэхэд бол но шилдэг бүтээлүүд нь бол бас яг өөр юм байна ялтчихв. Тэгээд нард нь явж байгаа юм аян аюугаар тайшруулдаг. Ер нь стресс чивэл өөр үзлүүд айгүй гоё юм байна. Энэ бол яг мөрөлдөлчдийн манай монголчуудын эртний ёс. Тэгээд ингээд эсгийн дараалттай ингээд одоо бурхан болж байгаа хүний нэг төгсгөлийн хэсэг. Тэгээд одоо бид нар мэдхгүй тэр үхэд одоо эргээд төрдөг бол хаагур явж байгаа хаана оюун санаагаа цэвэрлүүлээд ирдэг нэ. Тэр орон зайг бол би мэдхгүй учраас одоо тийм хоосон одоо тийм орон зайгаар илэрхийлж. Тэгээд эргээд хүүхд төрж байгаа. Тэр хүүхдийг нэг захиж хамгаалах гэж байгаа нэг юм бурханлаг дүртэй шоу тий. Тэгээ нөгөө ер нь аливаа араатай амтан хамгийн сонор сэрэмжтэй үед нөгөө чихэн хөдөлчөдөг амтны чих хөдөлж байхад бол нөгөө тэр асар өндөр нөгөө дээд зэгт нөгөө анхаарлаа төвлөрүүлж одоо болгоомжлж байгаа гэсэн. Тэр утгаар нь хоёр чихээ солилволж нөгөө
хасар хянамгаар бод шинэ хүн мэдлж яхад тэр нэг могоо дайрж байгаа нэг дүр байгаа тий тэр бол одоо юу гэдэг нь тийм ад цэцгэр муу юм их хамгаалаа ингээ баатцсан тэр хүүхдийг одоо төрөхөд сахиж байгаа тийм сахиул юм шиг ерөөхдөө тэгж хэж байгаа. За тэгээд хүүхдийн дүрийн арталт нэг юм одоо хийсүр дүр шиж өгсөл тэр энэ бол хүн болгоно нэг өөр юм гэсэн юу төрдөг гэж одоо өвгчүүл ярьдгаа өөрийн хувь заяатайгаа төрдөг яаж амьдрах ямар хүн болох хинтээ очих яаж явах ер нь бүх бараг нэг төөрөг зургийн зургтцсан төрдөг гэж одоо хөвгчүүл ярьдгаа шүү дээ. Тэр утгаар нь тэр нэг өөрийнхөө нэг тийм хийвитэ цогт орж байгаагаар илэрхийлж ер нь жоохон сюрреалист тал нь сэтгэлгээний тал л бүгд. Энэ хэсэг нь хэзээ юм бэ? Тэр дараа нь бас нэг хүн нөгөө а тийм энэ